Эрхэм үзүүлэгчдээ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За би бол Демос Продакшны жүжигчин Өхөрдөн Мужи байна. Тэгээ та бүхэндээ 4 сарын 1-ний Энэтийн баяр өдрийн мэндийг хүргэе. Бивинд өгч бол хамгийн сайхан үнгүү билэг бол биднээсээ өөрөөс гарч болох инээмсэг шүү дээ тий. Өөрөлд чинь хараад инээж байгаа, чамд баярлаж алга дэсж байгаа тэр энергүүд гоё шүү дээ. Тэр бол ажралтай мэдрэмж. Яг зурх сонирхолтой л хүүхдтэй байж байгаа. Хүүхдийн ордны зургийн дугуйланд байж байгаа. Драмын дугуйлан, зургийн дугуйлан хоёр 3 дахь удаа хавд. Драмын дугуйлангийн хажууд 0 үүдэг. Өөрөөс эхлэхгүй байсан бол тэр юм тэр драмын дугуйлан руу орохоор л ингээ шаагалдаа хүмүүс амар тийм хөвчлөлтэй үүдэг. Тэр доктор гээд хатсвар нэгэл нээлцэн дуулцсан байсан. Тэгээ тэр их амар сонирхолтой. Тэгээд дахиад ирэх намар нь зургийн дугуйланда орох гэж явж байгаа. Драмын дугуйланд ирсэвч байгаа шалгалт өгөөд. Тэгэл драмын театр дугуйланд орсон шүү дээ. Миний ажлын гараа би 4 хүрстэй байхдаа үндэсний олон нийтийн телевизийн өглөө хөтөлбөрийн туслах байлаа. Тэгээд сургуулаад өгсөөд өглөө хөтөлбөрийн туслахаар ажиллаад одоо Парис жүжигчин Батбаа юм аа. Тэгээд бид нэр нийлж байгаа энэ захиалгах бизнес хамтлагийн 2003 онд үүсгэн байгуулжээ. Сайн байна уу? Хөрхөн байна уу? Хөрхөн байна, хөрхөн байна. Тэгээд сургуулиасаа төгссөн өөрийн үеийнхээ найзуудаа нийлүүлээд захиалгатай нэг хамтлаг гэж би болоод тэгээд дараа нь бид нарт аюултан боломжийг өгсөн бол үндэсний телевизийн гэрэлтэй цонх хөтөлбөрийн хамт олон гэрэлтэй цонх хөтөлбөрийн хамт олон бид нар Бэмбаргийн бүтэн нэг эфирийг өгөөд тэрэндээ бид нар Энэтми сүлжээ гэж тусдаа нэвтрүүлэг бас хүлдэхгүй үед хүлээлт үүсдэг тийм нэвтрүүлэг байла. Энэтми богн богн контент хийдэг те тэгж гаргадаг зохиомж хийдэг янз бүрийн Энэтми тайм нэвтрүүлэг хийдэг гэсэн. Тэгээ миний урлагийн ажлын гараа бол үндэс Монголын үндэсний олон нийтийн телевиз. За энэ үндэсний олон нийтийн телевизээс бол их юм сурч гэж хүмүүцсэн дээ бид нар. Ахны физикэд өөрсдөө ингээд зургатаар харахыг гээд хамт сууж үцээд өөрсдөө зургатаар харахыг хараад ингээд битэр зургатаар харж байна гэдэг тий. Яа ингээд тэгсэн чинь ерөөсөө тэр эфир гарсны дараа гудамжинд хүмүүс таньдаг болвол тэр гоо их чинь одоо цөөхөд л үзэж учраас үнсэд л зүг үздэг. Ялангуяа гэрэлтэй цог их хүлээд өгсөн. Тухай үзэгчэд. Тэгэл гудамжинд хүн чамайг таниал боог чи аюу хөргийн юм гэсэн шүү. Гоо шүү ингээд ийм хүмүүсийн урмын үг бол тэгээд цаашаа явах амар том хүчлж авч өөрийгөө адгаж ойлгоод андуурч явсан үуч вэ тий. Тэгээд энэ бол ингээд урдгийн хүмүүсийн туулал гардаг л зам нь л та ер нь бол тий. ТНТ телевизээс альбын усны эрэгтэй грэйн ТВ телевиз комеди клабыг одоо бид хүнд альбын усны эрэгтэйгээр авчир сая бас 10 контент тэгээд үзэгчдэд аппетит үүгцэн байна. Эндээс бас хөшөө урдгийн Production Production-аас нэгцэн 11 жүжигч оролцсон. 4 сарын 1-нд өдөр ихцэн залуу хүмүүсд багтаа цэцгэлхний дүнгэж үүссэн байгууллага байж байгаа. А Бацсан яг бидний сэргийг удаа азтай бадарчин зорооч гээд. Тэгээ азтай бадарчинд ороод бид нар тусгай шилдэг зүйлбэр тусгай харин шаглан гэж байгаа. Аймар баярлж гээсэн. Ийм том ах нартай яриа бид нар. Тэгээ тэр үнийг бол зөвөр Бацсан яах гэдэг энэ ах нар гэснэр доодын үд үнэртэ урам өгсөн баг гэж би ойлгов. Тэр амар гой баяртайс. Тэр үний тэр нэг үеэр заяа ахыг Монголын хошин урлагийн хаан гэж өргөмжлөөд тэгээ нэг титэм зүйлгээд тэгээ бүгдээрээ өргөж мөргөл хүлийцрүү хийсэн. Тэгээ 4 сарын 1-нд нэлээ өнгөрцөн байсан чинь заяа ах дооях та болж та нар одоо нөх уухаа худалч. Яасан ч нэ худлаа хаан өргөмжлөөд энэ хүлийсэн завьчил тавьсан. Тэгээ та удаа хүний хаан өргөмжлөөд тэр чигэд хайчгий одоо тэгээ тэр хаан чинь ямар ч юу чгүй ингээд хүлийсэн ганцаараа үлдсэн шүү дээ та нар битгий ингээд тэгээ бид нар инээлтэд байжсэн. Яг тэр ер нь бол нөгөө тайсны арын үйл явдлууд бол хөгжлөсөн 4 сарын 1-ний өдрийн яг тэр 4 сарын 1-ний өдөрт болсон тохиолдолд төгжлөлтөө явуул гэх юм бол намайг оюутан байхад манай хажуудлын сургуулийн гуанц ятсан. Тэгээ багш нар нь гүйж орж ирээд хүүшээ сургуулийн гуанц чинь хүүхдүүдээ гараараа гэсэн хүүхдүүд нь гараагүй. 4 сарын 1-ний хэд. Тэгээд утаа уугаад бүр болохоо болоод гэж гарчсан хүүхдүүд. 4 сарын 1-ний баярцсан те.
Тэгээ би юуныг ангидаг уучлаарай, эдэргээл тавд уурлаарай гэдэг юм тогтом би юундээ хийдэг тийм баяр шүү. Ямар ч юм байсан инээмсэглэжээ гэдэг шүү. Тэгээ тэр хүмүүсд л гоо итгэцэн гал гарч ирсэн шүү. Яа л тээ. Энийг яаж хийсэн. Би дашгүй гал уур галаа найцтайгаа битүүр хамтарч кино мэнэ хийх студидтэйгээ байжих үед манай төвтө над руу нэг 3 удаа санал тавьсан юм. Манад ингээд эмоцд орохчиг 2 удаа санал тавиад 3 дахь дээр нь за би ч удаа бас юу ч үлээ бас тэгтээ бас тайсан сүн дээр 8 жил болцсон байна. Нэрээ бас нэг тайзан дээр гарал гой санагдан чинь нуу дуртай хайртай юм чинь. Тэгэхээр за тэгээ л таа гэдэг. Тэгээд эмоц продакшнд орч нэгдээ тоглосон. Гэр гэгэ инээ чивэ гэр бүл тэр бол ат жаргал хамт яг л кивэм шиг алхын кино шиг өөрөж удаа үзэх дуртай. Гэхдээ хамгийн үзэх дуртай спортын нэг. Тэгээ зүгээр байж байгаа тоглолтын бэлтгэлийн голоор эмхтэй хүн найрдаг тугаа ингэж ярьж маазраад баатар бах төвдөө бид гурав. Тэгээ байж байгаад номер маань тим чиглэлтэй болох нь тэр нэг тим хэлбэрт орохгүй. Сэрж мөргө даруулгагүй нэг татсан. Гэвч бараг амтаа нэг татсан бол дамжаад нэг татдаг. Тэр дугаараас дамжаа сонголгоор сэлжээд нэг авдаг. Ингэж гоё уудаг. Хадаас нэг уудтай. Тэгэл бидээс хамтлаг маа тайзан дээр гарчаа бүгдээрээ номерөө босгодог учраас нөгөө дүлэм райнийн дэсэн шаваал те. Тэгвэл ингэч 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 гэдэг. Тэгвэл би нэмэгдээд ороод ирэхэд ингэж хэлий. Ингээд ороод ирэхэд нэг яа тэгэл боссон юм байна л да. Ой, хонь дөө би дөө төлөв өгдөг юм. Эдээ тут тоно а тут тут тут. Эхлэл боловсруулалтын газрын 1 жилийн өмнө зөвсөн эж дээр гэж кино би зохиол найруулагч юм. Надя Амангар гэж киноны зохиоч найруулагч. Ахтуу 3 уран сайхны киноны зохиоч найруулагч. Төлөөс уран сайхны киноны зохиоч найруулагч. Одоо энэ хакер уран сайхны киноны зохиоч найруулагч. За зохиол дээр нь ажилласан нь энэ даавс гэдэг зохиол байна. За Иштийн Монгол телевизийн Баяр Дуусаагүй Баярын зохиоч найруулагч гэдэг. За сая шинэ жилийн нэг контентын зохиоч найруулагч. За Нөдлөнгийн бас шинэ жилийн контентын зохиоч найруулагч. Хүлээ цогоогүй хоёр гэдэг энэ Аадмын контентын зохиоч найруулагч. Бага нэг бас нэг 5-6 юм байдаг хөөш. Би бол л одоо кино найруулагч гэж өөрөө хэлэхгүй. Тэгээ би бол суралцж яваа. Яг уу энэ кино найруулахын сан, кино хийхээсэн гэсэн л юу нэг уран бүтээлч болгон төлөөдөг тийм мөрөөдлөх. Энд амжих юм. Энэ хаус. Зохиолч, ерөнхий найруулагч мөн хэрэгтэй. Нэг тийм үг өгдгийн. Чи дэлхийн бүх хүнтэй ярилцаж үзээгүй учраас тэр хүн дотор ямар уран бүтээлчгийг хинч мэдэхгүй гэж. Тэгэхэр хүн болгон сэтгэл дотор урлагтай байдаг. Тэгэхэр тэр хүн болгоны сэтгэлд нээцэх урлагийг хин хийж хийдэггүй. Тэ? Дэлхийн дагуу үнэлэгдсэн гайхамшигтай уран зураг хин нэгэн шал утгагүй зураг харагддаг гэсэн. Кино урны тэр алтан үеийнх нь гой, одооных нь мөөгд үл тэр хүн болгоны л өөрсдийнх нь үзэл бодол. Хинт чи яач болно. А би бол яг өөрт буусан зүйлээ л хийх юм гэсэн. Нэг иймэрхүү санаатай байвал зүгээр. Нэг иймэрхүү юм байвал зүгээр гэж бодож л зохиол бичиж кино хийж байгаа. Эндээр малдаа чих юм оноо чих юм. За тэгээд түүнес үүш нөгөө нэг тэмээти алтан үеийнх нь үнэхээр энэ сайн юм чи бид нар алт үе шиг ажиллахгүй байна гэдэг. Өнөөдөр бид нар социалист нийгмийн тухай яг алт үе шиг кино хийгээд ивэл яг энэ кино театрт хэдэн хүн үзэх вэ? Өнөөдөр үзэж байгаа үзэгч нь 10-аас 20 хэдэн насны ихэнх үзэгч нь шүү дээ. Тийм 10-аас хавлаад тэр хүүхдүүд үзэжээ социалист нийгмийн тухай кино шиг алт үеийн тухай кино үзэж ивэл яах вэ? Авгүй ма тэр дүрм их гоё тохирж байна. Тэр тухайн үед буусан хүмүүсийн сэтгэл үлдсэн түнээд шүү. Өнөөдөр тодорхой хэмжээ хүрээнийх л гэж ярьж байгаа. Үнэхээр тийм гой сайхан байгаа. Өнөө зарим хүмүүс бүр ойлгохгүй юм ямар цэлгүүтэй кино гэж өмнөч байгаа юм би мэдэхгүй шүү. Тэгэхээр өнөөх л хэлсэн үг гэдэг чи хүн болооны сэтгэл дугаа урлагтай ярилцаж үздэг учраас хин чиний уран бүтээл яаж үлээж явах ч юм ерсэн юм шиг. Тайзан дээр жүжиг тоглохыг хүсдэггүй жүжигч гэж байхгүй хөө. Би бол яг бас Улсын Драмын Эрдэмтний театрын тайзан дээр 70 өдөр тоглосон. Би өөрөө гацтай гэж боддог. Яг хуу миний их том бодож байгаа юм л да. Би нэг тайзан жүжиг дээр үйлчлэх гэж боддог.
байж мах. Гоё хаалта тэр ад сэргэл зүгээр миний мэдрэмж бэр чадал мань хөрөх юм болоо да. Гэхдээ одоо түүний хийхийн тулд тэр чиглэлрүүс хийхийн тулд өшөө илүү уншиж өшөө илүү судалж цаг хугацаа хэрэгтэй болох л та. Дөрөв сахартаа багтаад үзэгчдэд хүрчих бах оны дараас хийгдэж эхэлсэн. Тэ хакер гэдэг яг хакер гэдэг өөрөө их тийм өрмөц мэрэгжлийн төрөл л дөө. Тэгээд ер нь хийгдэж байгааг үс хэдэв. Тэгээд энэ сэдвийн талаар манай эп студийн найруулагч одоо манай амьри дүү маа надад хэлчихсэн. Тэгээд энэ хакер гэдэг бас нэг тийм гоё компьютер мобитертай жоох юм хадлын явталтай таагаад хүний ингээд жоох мэдхгүй сэтгэвтэй ингээд тэр болгоо нийгэмд байгаад гэдэггүй хүмүүс их хакер гэдгийг тэгэд энэ хактна гэж юу ямар юм байдгийг тэгээ одоо бид нар эргэн тойрноос их авдаг шүү дээ одоо ингээд нэмэгдсэн ч таснаас мөнгө алга болчлоо молчлоо гал хүмүүс тэгдэг фэйсбүүк галтчлаа гэдэг л тэ тэгээ энэ минь бол зүгээр энэ Монгол байдаг ер нь хакеруудын төлөв төр айгүй энгийн зүйл байгаа хөөхгүй тэгээд тэр нэг юм хакер гэдэг нь ер нь ямар скилтэй юм тэ тэр ямар мэрэгчлийн ямар ур чадвар байдгийг тэг харуулах мэдээж тэгэд хайр дурлал а дээрэс нь мөнгөний одоо мөнгө гэдэг нь бол асар их мөнгө бол асар их хэмжээний мөнгө бол асар их том арда тэгэ дагуултаа явдаг тэр маань өөрөө ялангуяа хууль бус мөнгө байх юм бол арда ямар нэгэн зүйл үүсгэж идэг тэгэхээр ариун цагаан хөдөлмөрөөр өөрийн чиний хөдөлмөрөөр олсон мөнгө бол чамд хийжээс эрсэл үүсдэг үү хэрвээ бохир гаргалсан бол чамд эрсэл үүддэг хэзээ нэгэн цаг чи хуулийн юм заавал зогсдог тийм л тухай кино Яг бид нар маазар ярьж ирсэн юм. Сумынтууд манай нэг сумынтууд явчихсан чи нэг залуу явчихсан. Тэгсэн чин тэр сумын зүйлс. Оо манай сумын хакер явчихсан гэл гэсэн. Аа гэл гэсэн. Хакер аа тийм гэсэн. Тэр гэл гэсэн. Нэг тийм хакертай дахаар залуу биш нэг. Энд тийм хакер юм уу? Тийм шүү дээ. Сумын төвийнхнийг бүгдийг нь хакерцсэн шүү дээ. Оо сумын төвийнхэн хүртэл бүр ингээ те. Үнэн захин бахин болцсон хакердууд нэг гэдэг бас аймар юм байна те. Тэр нь ч танаас юм чи бүр тийм аймар юм уу гэх. Зарим сундаар чи зүгээр дата унаад байдаг шүү дээ. Тэгэл аймар бодоос тийм үү. Эндээ яаж хакерцсан гэсэн. Манай сумын энэ төвд байгаа дэлгүүрт нэг дэлгүүр үүдэхгүй. За гэсэн. Тэр сумын тэр дэлгүүрт манай сумынх бүгд өөртөө. За гэсэн. Тэгсэн чи манай энэ очингуудаа тэр өөрийн тэмдрийг шатаацсан. Тэгэл хакерцсан гэсэн. Аймар хакер гоос. Тэр үс хакерцлаа гоохоо. Өөрийн тэмдрийг шатаацсан. Тэгэл нотгоор таахгүй болсон. Тэгээд мацрад тэгээд тэр сумын төв хакер гэж байгаа юм байна тий. За тэгээд баярлалаа. Тэгээд урддаг байснаар хүн төрлөختөө илүү хөгжсөн гэдэг. Тэгээд дэлхийд нэр хамгийн анх урддаг хамгийн анх нөгөө урддаг хөгжөлтөө хадан дээр зургсан инээмсэглэлийн сүг зүргнаас эхэлсэн байдаг тий. Тэгэхээр Инэмсгэл бол тийм амар том ажаргалыг өгд юм шүү. Тэгээд танихгүй танихгүй ч урдаас шаарцсан зүгээр энийгээд өнгөрч байгаарэ. Тэ? Би үүндээ баярлсан гэдгээ танихгүй ч илэрхийлэх юм тулд баярлаа гэдгээ ингээд хүнд илэрхийл зураарэ, тэ? Тэрүүнээс хариуд тэр хүн инэмсгэл нь инэмсгэлийн хариуд та ажаргал авна. Тийм учраас би үүндээ өөрөөс гарч байгаа энэ инэмсгэлийг эзэмшдэг харамлаарэ. Үргэлж сайхан инээ.